засгийн газраас 2025 оны 6 дугаар сарын 25-ны өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын нэгдсэн төсвийн 2025 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2026-аас 27 оны төсвийн төсөөлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай болон хуулийн төсөл хамт өргөн мэдүүлсэн Монгол Улсын нэгдсэн төсвийн 2026 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2027-аас 28 оны төсвийн төсөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг төсвийн байнгын хороо 2025 оны 6 сарын 26-ны өдрийн хуралдаанаараа үзэл баримтлалын хүрээнд хэлэлцэх хэсэг хэлэлцүүлгийг явууллаа. Төсвийн тухай хуулийн 34-р зүйлийн 34-ийн 1-ийн 2-т урьдчилан тооцох боломжгүй нөхцөл байдлын улмаас төсвийн орлого буурах, зарлага нэмэгдэж нэгдсэн төсвийн алдагдал дотоодын нийт бүтээгдэхүүний 3 хувиар нэмэгдэх гэж мөн хуулийн 34-ийн 1-ийн 4-т төсвийн ерөнхийлөн захирагч төсвийн гэж мөн хуулийн 34-ийн 1-ийн 4-т төсвийн ерөнхийлөн захирагч хооронд төсвийн зохицуулт хийх тохиолдолд засгийн газар тухайн жилийн төсвийн тодтголын төсвийг боловсруулан Улсын их хурлд өргөн мэдүүлэхээр заасны дагуу Монгол Улсын нэгдсэн төсвийн 2025 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2026-аас 27 оны төсвийн төсөөлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсруулан өргөн мэдүүлсэн байна. Хуулийн төсөлд 2025 онд нэгдсэн төсвийн тэнцвэржүүлсэн орлогыг 3.2 их 80 төгрөгөөр, нэгдсэн төсвийн нийт зарлагыг 1.9 их 80 төгрөгөөр тус бууруулж, тэнцвэржүүлсэн тэнцлийг 1.4 их 80 төгрөгийн алдагдaltaй байхаар тусгасан байна. Байнгын орооны хуралдаанаар хуулийн төслүүдийг хэлэлцэх үед Улсын их хурлын гишүүн Д. Пүрэв Даваа 2025 оны төсвийн хүрээний мэдэгдэлд өөрчлөлт оруулахдаа хэрэглээний үнийн өөрчлөлтийг тооцсон аргачлал болон засгийн газрын нийт өрийн үлдэгдэл өмнөх оноос өссөн хэрэглээний үнийн өөрчлөлтөнд хэрхэн нөлөөлж байгаа талаар Улсын их хурлын гишүүн Ж. Баясгалан төсөлд тусгагдсан хэрэглээний үнийн өсөлтийн түвшин валютын ханшийн өөрчлөлтийг тооцсон аргачлалын талаар асуулт асууж хариулт авсан болно. Улсын их хурлын гишүүн Ц. Даваасуран нэгдсэн төсвийн өсөлттэй холбоотойгоор төсвийн зардлыг тооцоололгүйгээр бууруулах нь төсөвт байгууллагуудын үйл ажиллагаа болон төрийн албан хаагчдад сөргөөр нөлөөж байгааг анхаарах нь зүйтэй гэсэн саналыг хэлсэн болно. Байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх Монгол Улсын нэгдсэн төсвийн 2025 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2026-аас 27 оны төсвийн хүрээний төсөөлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн Монгол Улсын нэгдсэн төсвийн 2026 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2027-аас 28 оны төсвийн төсөөлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг үзэл баримтлалын хүрээнд хэлэлцэхийг дэмжиж нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын нэгдсэн төсвийн 2025 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2026-аас 27 оны төсвийн төсөөлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн Монгол Улсын нэгдсэн төсвийн 2026 оны төсвийн хүрээний мэдэгдэл 27-оос 28 оны төсвийн төсөөлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг хэлэлцэх эсэх хэлэлцүүлэг явуулсан талаарх төсвийн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За баярлалаа.